За, тэгэхээр туулын хурдны зам ер нь ажлын явц ямар байгаа бэ? Бас үн өртгийн асуудал дээр нэлээд шүүмжлэл дагуулдаг шүү энэ дээр. Туулын хурдны зам эхэлсэн явж байгаа. Нийтдээ 33 км 6 орц гарцтай. 6 игнэ ийм авцамыг бид нар анх удаага барьж байгаа. За, үүнээс 10 гаруй км нь өндөр гүүрэн дээгүүр явна. Доороо 20-30 м өндөр тулгууртай ийм гүүрэн дээр явнаа. За, үн өртгийн үед энэ чинь хот зохиохгүй штэ. Олон улсын зөвлөх үйлчилгээ буюу PMC үйлчилгээг сонгон шалгаруулсан. PMC үйлчилгээнд China Construction шалгарч, одоо concept design бүхий bankable тэзүү боловсруулж өгсөн. За, энэ боловсруулсан тэзүү concept design-ыг Авцамын хөгжлийн төв магадлаад, магадлалаар орсон дүнгээр нь олон улсын нээлттэй тендер зарлаад, EPC нөхцлөөр шалгаруулад ингэ явж байгаа. За, энэ чинь мэдээж хэрэг сөрөг хүчин чинь заавал нэг юм ярьж шүүмжлэх хэвээр. Энэ дархны замаас илүү хүнд хийцлэлтэй хотын дундуур явж байгаа. Тэгээд дандаа өндөр гүүрэн дээгүүр явж байгаа. Энэ үндсэндээ хотын төв хэсэгтэрээ дандаа гүүрээр явна. Баруун хэсэгтэрээ далангаар явна гэсэн ийм төлөвлөлтөй явж байгаа. Энэ зам ашиглалтанд орохоор үндсэндээ Улаанбаатар хотын замын түгжрэл нэг 30 гаруй хувиар буурна л гэсэн ийм төлөвлөгөөтэй. Бид нар ирэх жилийн 7 сарын 1 гэхэд үндсэндээ эхний зорчих хэсгүүдийг нээчихье. Үлдсэн одоо ажлууд нь шүү дээ, дагалдах ажлуудын тухайн ондоо багтааж хийе гэсэн ийм төлөвлөлт явж байна. Туулын бургасыг одоо бас байхгүй болно гэдэг ч юм уу. Тийм байгаль орчин нөлөөлөх үнэлгээ нэг юм тавьсан. Тийм зүйл байгаа. Байгаль орчин нөлөөлөх наривчсан үнэлгээ хийгдсэн. Улаан ер нь гол замын тараас чинь бол ихэнх хэсэгтээ хойд талыгаа даланг дагаж явж байгаа шүү дээ. Яг энэ Зайсангийн гүүрний зүүн хэсэгтээ голынхоо хойд эрэг дотор гүүрэн байгууламжуудаар явна. Нөгөө өндөр хүчлүүдийг давж байгаа хэсгүүд дээр нэлээд төвөгшлөгтэй. Зарим газараа бараг 40 50 м өндөр дээгүүр нөгөө гүүрэн дээгүүр гарч явхаар ийм хийцэлтэй явж байгаа шүү дээ. Тэгэхээр та хэд одоо урд нөгөө ганц мод гашуун сухатын эн чинь хэдүүлээ 5 км зам хэдэн сая доллараар хийж байгаа, та хэд мэдж байгаа үстэй. Тэгээд эн чинь өөрөө яг л тийм өндөр хийцэлтэй л ажлууд манай тэр нь огт хийж байгаа үл ажил явж байгаа. Өчигдөр ерөнхий сайд Батамгалан сайд болон та хоёрыг өрөөндөө дуудаж уулзсан гэдэг мэдээлэл байгаа. Уулзалтаар юу гэхээр та хоёрын хувьд одоо бас нэг улс төрийн зодоон гэж хэлж болохоор зүйл одоо цахим орчинд их явж байна л та. Уржигдар дуудаад ийм одоо нийгмийн сүлжээнтэх зүйлээ болио л гэсэн. Тэгээ би бол одоо жишээ нь Баянзүрх дүүрэг дээр ч юм уу хүн амьтан жагсаагаад л гүгээд байгаа юм байхгүй шүү дээ. Тэгээ өөрөө л тийм үйлдэлүүд хийгээд байгаа. Би нэг тэг шалтаач юм хийгээгүй шүү дээ. Би нэг ганц live л хийсэн шүү дээ. Өөр юу ч хийгээгүй үсттэй. Тэгээ тэрийг өөрөөс нь асуух хэрэгтэй. Би одоо дахиж тийм хэрүүл мэрүүл ярмааргүй. Би ер нь энэ хавар ажил их байна. Одоо ТЭЦ 5-ын газар шорооны ажил эхэлсэн явж байна. ТЭЦ 5-ын ажил энэ жил нэлээд явах хэвээр. Дамдаржигийн дулааны станц бас эхэлж байна. Хүннүгийн 90 мегаваттын ажил 4 сарын хэдэнд эхэлнэ. Тойрог хурдны зам гэ бас тусдаа зам ажил энэ 4 сарын 2-нд тендер нээгдэнэ. Тарамбай 4 сарын хэдэнд нээгдэнэ. Сэлбий ажил урагшилсан явж байна. Сэлбийг ирэх жилийн бас наадмын үеэр орон сууцны нэгдүгээр ээлжүүдийг бүгдийг ашиглалтанд оруулахаар ингээд төлөвлөгөөтэй явж байна. Ахтан тийм одоо тэгээд нэг тийм хүн амьтан цуглуулад яг зам алга. Таны зэрэг шатааж байгаа нэг тийм бичлэг яваадсан. Тэрэн дээр Тийм байл, аваагийн дүү байлаа. Байгууллага тэр нь гомдол гаргасан уу? Гүү гүү, одоо тэгээд шатаавал шатаагаад л явж байгаа хэвээр, одоо өдөр болгон бөөлнө үү, яана уу, тэгээ би урдах ажиллаа хийгээл явъя. Тий. Тэгэхээр ер нь одоо Батамгалан сайд та хоёрын хувьд одоо яг юуны учир одоо ингэж хэрүүл зодоон болоод байгаа Би юм? мэдэхгүй. Нийслэлийн Монгол Ардын намын хорон даргаыг солих асуудал юу яригдаж Яригдаагүй шүү дээ. Тэгээ би хэлсэн шүү дээ. Зөндөл өмнө ярьсан шүү дээ. Хурал асуудлаар л шийддэг зүйл шүү дээ. Би огт тийм асуудал гаргаагүй. Би жагсаал хийгээгүй. Урдах ажил ихтэй байна. Тэгээ одоо өөр сэдв яриул яриа. Улаан засал дотор түүц ажиллаж байгаа мэдээлэл танд ирсэн үү? Яагаад ажиллаж байгаа? Гэхдээ нөгөө түүцнийхэн чинь л одоо шахаж шаардаад л орчоод байж штэ. Тий. Одоо та хэд өөрсдөө мэдчихэж энэ түүцтэй ч одоо сүүлийн жил гарan энэ хотын иргэдийн шаардлагаар энэ 1000 гаруй түүц байсныг одоо татан буулгасан шүү дээ. Тэгээд өдөр болгон чагсаж цуглаал явж гин. Зарим нь одоо тэр юун дээр өөрсдөө орсон байлээ 120. Одоо би тэгээд бас нөгөө уг нь тэр чинь дулаан зогсоол иргэд илүүтэй нийт талбайг нь эзлэх ёстой шүү дээ. Тэ.